Сайн байцгаана хэрхэн үзэгчтэй. Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр эхэлж байна. Эхлээд мэдээний товчийг танилцуулъя. Сүүлийн 24 цагт 1098 хүнээс коронавирусын халдвар илэрч 8 хүн нас баржээ. Нийслэл 45-аас доош насны залуусыг вакцины 1-р тунд хамруулж эхэллээ. Нийслэлийн хэмжээнд дархлаажуултын 160 цаг ажиллаж байна. Ирэх 7 хоногт хүчил төрөгчийн үйлдвэр ашиглалтанд орж туршилтаа эхлүүлнэ. Энэ үйлдвэр ашиглалтанд орсноор 120 хүнд нэгэн зэрэг амьсгалын аппарат залгах боломж бүрдэнэ. Богдхан төмөр зам төслийг хэрэгжүүлэх ажлын явцын талаар ажлын эсхийн гишүүд Монгол Улсын ерөнхий сайдад танилцууллаа. Энэ төслөөр баригдах төмөр зам нь Богдуулын урдуур тойрч Майн төвтөнд холбогдох юм байна. За эдгээр болон бусад мэдээс урагшлахыг дэлгэрэнгүй танилцуулъя. Сүүлийн 24 цагт 1098 хүнээс COVID-19 халдвар илэрч нийт батлагдсан тохиолдлын тоо 32437 боллоо. Өчигдөр 8 хүн насварж COVID-19-ийн халдвараас уулж насварсан хүний тоо 88 боллоо. За шинээр батлагдсан тохиолдлуудаас дотоодод 1092 бүртгэгдэж гадаадаас зөөвөрлөгдсөн 6 тохиолдол байна. Улаанбаатар хотод 957, орон нутагт 135 халдвар илрээд байгааг эрүүл мэндийн яам мэдээллээ. Сүүлийн 24 цагт идэгж эмнэлгээс гарсан болоод гэрийн хяналтад байгаа иргэдийн талаарч эрүүл мэндийн яам дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн юм а. Сүүлийн 23 цагт нийтдээ 733 хүн идэгж гарлаа. За өчигдөр бол идэгж гарсан хүмүүсийн тоо нийт өвчлсөн хүнийхээ тооноос илүү байсан бол өнөөдөр бол арай бага болж буурсан байна. За идэгж гарсан хүмүүсийн нийт тоо бол 17543 болж нэмэгдэж байна. За сүүлийн 24 цагт эмнэлгээс бол 405 хүн идэгж гарсан байгаа. Харин гэрийн хяналтнаас 328 хүн идэгж гарсан юм а. Орон нутагт халдварын тоо буурахгүй зарим аймагт байдал нэлээд хүндэрж байгаа талаар эрүүл мэндийн яам мэдээлэлд дурдлаа. Орон нутагт сүүлийн 24 цагт 135 тохиолдол бүртгэгдснээс дархан уулд COVID-19 халдварын хамгийн олон тохиолдол бүртгэгдлээ. За хөдөө орон нутагт нийтдээ сүүлийн 24 цагт 135 тохиолдол илэрсэн. Эдгээр нь бол Ус аймагт 4 тохиолдол илэрлээ. Баян Улгийн аймагт 1 тохиолдол, Ховд аймагт 5 тохиолдол, Завхан аймагт 24 тохиолдол, Булган аймагт 3 тохиолдол, Арангай аймагт 11 тохиолдол, Төв аймагт 23 тохиолдол, Өвөрангай аймагт 11 тохиолдол, Говьсүмбэр аймагт 3 тохиолдол, Дундгов аймагт 1 тохиолдол, Дорнот аймагт 1 тохиолдол, Сэлэнгэ аймагт 3 тохиолдол, Дархуул аймагт 40 тохиолдол, Эрдэнэ буюу Орхон аймагт 5 тохиолдол ингэснээр нийтээ 135 тохиолдол бүртгэгдсэн байна. За өнөөдрийн байдлаар 4427 хүн эмнэлэг тэмцээн эмчлүүлж байна. За батлагдсан тохиолдлуудаас биеийн байдал нь хүнд өвтөр 1447, хүнд 343, маш хүнд 80 хүн байна. Өчигдрийн байдлаар хөнгөө өвчтнүүд хүндрэх, гэрээр тусгаарлагдсан иргэдийн биеийн байдал хүндэрч эмнэлэг тэрсэн тохиолдлууд гарсан байна. Завхан аймаг талдвар ирчтэй тархаж малчтын дунд өвчлөл нэмэгдэж байна. Манай телевизийн Завхан аймагт сэтгүүлч Оюу Эрдэнэ цаг үеийн мэдээлэл ирүүллээ. Завхан аймгийн хувьд нөхцөл байдал хүнд байна. 6 суманд халдвар бүртгэгдсэн, халдвар авсан иргэдийн тоо өдөр бүр нэмэгдэж байна. Өнөөдрийн байдлаар нийт 226 иргэн халдвар авснаас 26 иргэн эдгэрч, 2 иргэн нас орсон, 198 хүн эмчлүүлж байна. Малчит руугаа халдвар тархаад эхэлсэн Тосон Сэнгэл сумын 2 багийн 4 цэгт 10 малчин халдвар аваад байгаа маа. За өнөөдөр ихэд аймгийн засаг дарга их уул суман дээр ажиллаж байна. За хамгийн одоо хүндрэлтэй байгаа сум бол Тосон Цэнгэл сум байна. За их уул сум байна. Дараачаар нь Хүлээстэй сум байна. Энэ одоо голомтууд одоохондоо бол хомж авч чадаагүй байна. Ихэнх нь одоо Улаанбаатар хотоос буйны ажиллаар ирсэн хүмүүс ингээд яг олон хоногоор хяналтгүйгээр тархсан юм тархалтын араас одоо өдөр шөнөгүй ажиллаж байна. За суман дээр нэмэлт орнуудыг дэлгэж байна. За өнөөдрийн байдлаар ихэд их уул суман дээр 27 тохиолдол батлагдсан. Нэмэлт нэг 22-оор бэлтгэж байна. За Тосон Цэнгэл суман дээр 2 спорт зоолн дээр 30-30 хүний ор дэлгэж байна. За ингээд эмэлгүүд нь үндсэндээ бол одоо хүнээрээ дүүрчлээ. За Хүлээстэй сум дээр бас хүндрэлтэй нөхцөл байдал байна. Яг хичнээн голомт байна гэж үзэж байгаа. За нийтдээ 10 гаруй голомт байна гэж үзэж байна. Үүнээс одоо 5-6 голомтын урдсан байдлаар тогтоогод байна. За цаана 5 голомтыг бол энэ тандалтын бүлгүүд ажиллаж байна.
Цахуун аймгийн тосон цэнгэл их хөл улиастай сумдад хатуу хөл хорой тогтоож тэг зогсолт хийсэн аймгийн хэмжээнд 3426 иргэн гэрийн тусгаарлалтанд тусгаарлах байранд 43 иргэн байна. 110 эмч эмнэлгийн мэрэгчлэн ажиллаж байгаа бол 1000 гаруй төрийн албаа агчид эргүүлж ижүүрийн үүрэг гүйцэтгэж байна. За дархуулт байдал мөн хүндэрж байна. Хөл хорооноос улаад малчд хүнс бараа эм молын тэжээлийн авах боломжгүй болоод байна. Аймаг сумын онцгой хэмээс малчдтай холбоотон судалгаа авч тэдэнд хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүний худалдаж ажлын хэсэг өнөөдөр замдаа гарлаа. Тэд халдвар хамгаалалт баримтлан төрөвжилсэн онцлуурт хамрагдаж байна. Энэ талаар манай дархуул аймагт сурвалжлагч буян шиг мэдээлэл өргөнө. За 4-р сарын 18-наас эхлээд Дархан сумын хэмжээнд хатуу хөл хорог тогтоосон. За Дархан сумаас одоо ойролцоо хамдардаг одоо малчин үрхүүд маань за хүнсний тусламж, хүнсний бараа бүтээгдэхүүн худалдаа авах юм эмийн хэрэгслийн бараа бүтээгдэхүүн худалдаа авах энэгүй ажлууд мань ихэд бас удаашралтай байгаатай холбогдуулан аймгийн онцгой комиссаас Дархан сумын онцгой комисст үүрэг чиглэл өгсөний дагуу за өнөөдрөөс эхлэн ойролцоох одоо малчин үрхүүдтэй за энэхүү явуулын одоо худалдааг явуулахар эхлэж байна. За манай Дархан сумын хэмжээнд нийтдээ 700 орчим одоо мал бүхий иргэд малчин үрхүүд бол байж байгаа. За хөдөө яг малаа малж байгаа иргэдийн маань тоо бол 400 орчим байгаа. Тэгэхээр одоо хатуу хөл тойрны дэглэмж шилжсэн энэ цаг үед дээрх малчит маань одоо төв рүү орж иж за дээр нь бол одоо энэ хүнс болон бусад чиглэлийн одоо зүйлүүдэд худалдаж авахын орчин нөхцөл бол одоо хомсгон болчихж байгаа. Бид өхөн нийтдээ 4 үндсэн одоо чиглэлд нийтдээ 8 байрлал дээр энэ 7 өдрийг дуустал бол үндсэндээ иргэдэд хүнсний худалдаа за мөн бараа за дээр нь эмийн хэрэгсэл за дээр нь бол малын эм тариа за дээр нь бол тижэл гэсэн ийм үндсэн зүйлүүдийг бол одоо хүргэж ажиллахаар хувийн хвшлийн байгууллагатай хамтарч одоо зохион байгуулалтанд орж байна. За дээрх одоо хувийн хвшлийн байгууллагууд маань яг Дархан уул аймагт зарагддаг бүүний үндсэн үнээр тухайн малчтад бол дээрх хүнс бараа эм эмнэлгийн хэрэгсэл за дээр нь бол одоо малын эм тариа за тижэлүүдийг бол хүргэж ингэж ажиллана. Дэлхийн улс орнуудад цар тахлын эсрэг вакцин жуулт худалдан авах уралдаан болж байна гэж мэрэгжилтнүүд тайлбарлаж байна. Манай улсын тухайд дарлаачлалтад хамрагдах ёстой иргэдийн эхний тунг тарьсан үзүүлэлтээр дэлхийд 8 дугаард бичигдэж байна. Засгийн газар цар тахлын голомт тоосон нийслэл Улаанбаатар хотын насанд хүрсэн хүн амын 5 дугаар сарда багтааж бүрэн вакцинд хамруулахар төлөвлөд байна. За вакцины санхүүжилтийн тал дээр хүндрэл байхгүй гэж сангийн сайд тайлбарлажээ. Сангийн яамны тухайд вакцины төлбөрийн асуудлыг бүрэн хариуцж байна. Одоогор бүгд нэгт дардуулсаас вакцин худалдан авсан. Спутник V вакцин авах гэрээ хийгдсэн 7 хоногийн сүүлээр эхний татан авалтыг хийхээр хоёр талдаа ажиллаж байна гэдгийг сангийн сайд мэдээлэл өгөхдөө уламжилсан юм. Орос улбооны улс дотооддоо үйлдвэрлэл нь тасраад асуудалтай байгаа учраас аль болох эрт татан авалтыг зохион байгуулахаар ажиллаж байна гэсэн юм. Засгийн газраас хийгдэж байгаа төлбөрүүд дээр бид одоо ямар ч байсан хилцээр хийсэн ирж байгаа нэхэмжлэлийн хүрээнд бол төлбөр тооцоо ямар цаадгүй явж байгаа. За дараагийн мөн одоо тулсан татаавлтууд ирэх нэхэмжлүүд дээр ч гэсэн мөн одоо төлбөрийнхөө хөлбөрүүдийг бэлдээд ингээд байж байна. Манай улс 2,67,000 иргэнээ вакцинжуулах ёстойгоос өнөөдөр өдрийн 11 цагийн байдлаар 707,000 иргэнийг вакцинжуултанд хамруулад байна. Энэ нь дархлаажуултанд хамрагдах ёстой хүн амын 34% эзлэж байна. Вакцин татан авалтын тухайд санхүүгийн ямарваны хүндрэл үүсэхгүй байгаа бол халдвар авсан иргэд эрүүл мэндийн даатгалын сангаас тодорхой хөнгөлтийг эдлэж эхэлсэн байна. Нийгмийн бодлогын байнгын хорооны даргын тухайд эмчилгээтэй холбоотой аливаа санхүүгийн асуудал олон нийтэд нээлттэй ил тод байх ёстой гэсэн байр суурийг илэрхийлсэн юм. Энэ эрүүл мэндийн даатгалын сангаас яг энэ ковид цар тахлын үед жишээлбэл ковидоор өвчлөсөн тохиолдолд 100% даах эрсдлийн сангаас шаарлалтад тоног төхөөрөмж одоо гаргах гээд энэ санхүүчилт жоохон ил тод бус байна. Яг одоогор хэд гараад байгаа энэ дэр сангийн яам эрүүл мэндийн яам хяналт яаж тавьж байна гэсэн асуултууд бас асуулсан байгаа. Иргэдээс ч гишүүдээс ч тэгэхээр энэ дэр тодорхой хариулт өгөө. Ковид-19-ийн халдвар авч батлагдсан тохиолдол тэр чинь хөнгөн хөндөвтөр гээд зэрэглэлийн ангилаар за тэр санхүүжилтээ авч яхаар тийм тогтоолыг гарган 3 сарын 1-ээс эхлэн энэ 4 сард эхний төлбөрүүд бол шийдэгдээд ингээд явж байгаа. Одоогор бол эрсдлийн сангаас бол ямар нэгэн санхүүжилт гарсан юм бол байхгүй байна. За саяхан хөл цайд хэллээ эрсдлийн сангаас огт дүр гараагүй байгаа гэж. Яг нэг талаар энэ хэмнэлттэй харагдаж байгааг мэд боловч одоо эн чинь цаг үе нь гарсан байх ёстой юу ихгүй юу? Мөнгө гарцсан байх шүү дээ. Одоо энэ мөнгөө бид нар хадгалсаар байгаа тэгээд
энэ Монголын ард түмнийг бүгднийг өвчлүүлээд ингээд дуусах. Ийм чимлийн ажилтнууд маань одоо бүрэн хүчин чадлаараа дайчлаад энэ хүнд нөхцөлд ажиллаж чадчихаа гэж бодож байгаа. А харин тэднийг одоо энэ хугацаанд урамшуулах энэ өвчний ард ялж гарах бүрэн одоо ихтгэл зоригийг өгсөд. Энэ төсвийн бодлогын нэгэнт хийгдсэн шинжилэл ийг одоо энэ цаг хугацаанд бид ашиглах хэрэгтэй юм байна. 184 хүн байна. Цар тахлын үед эмчилгээ санхүүжилттэй холбоотой ямар нэг эрсдэл ойлгомжгүй асуудал гарахгүй байх тал дээр нийгмийн бодлогын байнгын хорооноос зөвлөмж гаргалаа. Вакцин худалдан авахд төсөвт 20 тэрбум төгрөг суулгасан санхүүгийн тал дээр асуудалгүй ажиллаж байгаа гэсэн мэдээллийг сангийн сайд өгсөн юм аа. Арилжааны зориултаа вакцин худалдан авахаас гадна манай улс өнгөрсөн онд ковакс хөтөлбөрт хамрагдсан олон улсын хөтөлбөрийн хүрээнд 7-р сарын сүүлээр вакцин нийлүүлэгдэх юм байна. Нийслэл 45-аас доош насны залуусыг вакцины 1-р тунд хамруулж эхэллээ. Эрүүл мэндийн яам нөхсөж байгаа мэдээлэлээр дүүргүрд ковид тогтоосон байна. За нийслэлийн хэмжээ нийтдээ 160 цагт дархлаажуулалтын цэг ажиллаж байна. Энэ цэгүүдээр 50,750 хүнийг вакцинд хамруулахар төлөвлөжээ. Цагдаагийн албан хаагч коронавирусын давтан тун хийлгэсний дараа халдвар авсан байна. Иймээс вакцин хийлгэсний дараа халдвар хамгаалтын дэгдмийг маш сайн баримтлах хэрэгтэйг эмч мэрэгчтнүүд зөвлөлөө. Дархлаа тогтох хугацаа хамгийн багадан 14 хоног байна. Энэ бол нийслэлийн цагдаагийн удирдах газрын цагдаагийн албан хаагч бат зөргөө. Тэрээр вакцины 1-2 тунгаа хийлгэснээхээ дараа халдвартай гэдгийг мэджээ. Цагдаагийн албан хаагч бат зөрөг 14 хоног гэрээр тусгаарлагдан шинж тэмдэггүй хөнгөн хэлбэрээр өвчилж одоо идэгрээд байгаа юм а. Тэрээр 2 тунгаа хийлгсэн ч тайвширч болохгүй гэж ярьж байла. Ямар нэгэн хавсарсан хүнд өвчнгүй байсан учраас хөнгөн өвдсөн гэлээ. Синофармын вакцины 2 дахь тунгаа хийлгчээд маргааш нь бол шинжилгээ өгсөн. Угаасаа нэг ажлын үргээ гүйцэтгэж байгаа учраас тогтсон хугацаанд ойрохон шинжилгээ өгөө явж ирсэн юм л та. Тэгээ маргааш нь өгсөн эерэг тохиолдол гараад тэгээд 11 хоног болоод гэрээр эмчилгээ хийлгэж идгэрсэн. Яг нь телевизэн хийлгэсэн хүн бол амь нас нь эрүүл мэндэд ноцтой хохирол учрах нь бол өөрийгөө бүрэн хамгаалах дархлаатай болно гэж ойлгох хэрэгтэй байна. Яг ийм тохиолдол олон байгааг халдвар төвчин судлалын үндэсний төвийн тасгийн эрхлэгч хэлж байна. Вакцины эхний тун дээр зөвхөн тухайн вирус энэ бид орлоо шүү гэдэг санамжл үүснэ. Дархлаа тогтохгүй гэсэн үг. Тэгэхээр 1-р тунгаа хийлгчээд өвдсөн хүмүүс бас байгаа. Ковидтэй халдвар авч болно гэсэн үг. А вакцины 2-р тунгийн дараа 14 хоногийн дараа эсрэг бие үүсчихлээ. Хэрвээ тухайн хүнд эсрэг биеийн тогтоц сайн үүссэн байх юм бол ковидтэй халдвараас хамгаалах боломжтой байгаа. Вакцины дархлаа тогтооход нойр болон хоол маш чухал гэдгийг эмч онцолж байна. Тухайлбал ядарч сульдах, нойргүй удаан явахад дархлаанд сөрөг нөлөө үзүүлдэг. Одоо нэмэлт ийм бэлтгэмлийг худалдаж авч хэрэглэхээсээ илүү нөгөө нэг хоол хүнсэндээ одоо байгласаа тийм витамин, эрдэс бодис хүний биед хэрэгцээтэй байдаг цайр, фосфор гих мэтчлэн одоо хүний биед хэрэгтэй хоол хүнсийг түлхүү сонгож хэрэглэх нь илүү ач холбогдолтой байж байгаа. Тэгэхээр нөгөө яг энэ одоо вакцинд бас яг 100% найдаж юусо болохгүй. Өнөөдрийн байдлаар 707,000 гаруй хүн вакцинд хамрагдаад байна. Үүнээс 240 орчим мянган хүн 2 дахь тунгаа хийлгэжээ. Вакцин хийлгээд ковидын халдвартай хүнтэй хамт хоол унд идсэн, хамт нэг өрөөнд ялж удаан хугацаагаар 15 минутаас дээш удаан хугацаар суусан тий. Гих зэрэг шалтгаанаар коронавирусын халдвар авсан хүмүүсэд бас гарч байна. Вакцины халдвараас хамгаалах хувь 70-80 гэдгийг эрдэмтэд тогтоогод байгаа юм а. Иймээс үлдсэн хувь нь иргэн танаас өөрөөс шалтгаална. Өөрөөр хэлбэл вакцины хориглох заалтыг чанд мөрдгөн чухал байна. Мөн вакцин хийлэх гэж байхдаа ч халдвар авах эрсдэлтэй. Учир нь вакцины цэгт амны хаалтаа авч хоорондоо үг солих, шүлсээ хаях гих зэрэг тохиолдол олон гарч байгааг эрүүл мэндийн яамнаас хэлж байна. Хэрвээ дархлаа тогтоогүй бол вакцины үр дүн гарахгүй гэдгийг ч сануулж байна. COVID-19 цар тахлын эсрэг хариу арга хэмжээний нэгдсэн зохицуулалтын багийн анхдугаар хурлдан боллоо. Энэхүү нэгдсэн зохицуулалтын багийг Монгол Улсын Засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын суурин зохицуулагчийн албанаас хамтран санаачилж байгуулжээ.
Өнөөдөр Сахимар улсын цар тахлаас урдчин сэргийлэх тэмцэг ажиллагаанд дэмжлэг үзүүлэх нэгдсэн зохицуулалтын багийн анхдугаар хурлдааны үеэр Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссын дарга Амар Сайхан цар тахлын эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар дэлгэрэнгүй танилцууллаа. Мөн тэрээр төр хувийн хөвшил болон олон улсын байгууллагуудын төлөөлөлөөс бүрдсэн нэгдсэн зохицуулалтын баг нь цар тахлыг даван туулахд тодорхой хувийн нэмрээ оруулна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Багийн хэрэгжүүлэх үйл ажиллагаа нь коронавирус халдвар, COVID-19-тэй тэнцэх үйл ажиллагаанд мэдээллийн техник технологи, хүмүүнлэгийн үйл ажиллагааны дэмжлэг үзүүлж, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, халдварт өвчнээ нөхцөл байдал, нийгмийн эдийн засгийн нөлөөлөх байдлын судалгаа, цаг үеийн мэдээллийг иргэд олон нийтэд хүртээмжтэй өргөх, түүнчлэн COVID-19-тэй тэнцэх үеийн болон дараах үе шатанд хэрэгжүүлэх хүмүүнлэгийн үйл ажиллагаа хөрөнгө оруулалтыг уялдуулан зохицуулах, нөөц чадварыг нэмэгдүүлэх арга хэмжээ төлөвлөн хэрэгжүүлэхэд чухал ачааллуудтай гэж үзэж байна. Хуралдааны үеэр COVID-19 үеийн Монгол улсын нөхцөл байдал www.covid-mongolia.mn мэдээллийн нэгдсэн цахим хуудсын нээлтийг албан ёсоор хийлээ. Энэхүү цахим хуудас нь сар тахлын нөхцөл байдлыг шууд цаг алдалгүй хянах боломжийг бүрдүүлэх бодит мэдээлэл тоо баримт болон засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа бодлого арга хэмжээний талаарх мэдээллийг олон нийтэд монгол, англи хэлээр шуурхай хүргэх зорилготой юм. Энэ удаагийн 12 хоногийн хөл өрөөг үр дүнтэй болгох, иргэдийн зорчих хөдөлгөөнийг хязгаарлах, халдвар тархах эрсдлийг бууруулах, вакцин жуултын ажлыг халдвар хамгааллын дэгдмийг алдагдуулахгүйгээр эрчимтэй зохион байгуулахын тулд өмнөх хөл хорионоос илүү хатуу чанд зохицуултыг хэрэгжүүлэх шаардлагатай гэж улсын онцгой комисс үзэж байна. За хөл хорионы өдрүүдэд төрийн болон хувийн хэмжлийн зөвшөөрөгдсөн 15 байгууллагын ажилтнууд ажилдан ирэх босох цагийг өглөө 7-оос 9, орой 17-оос 20 цагийн хооронд тогтоож, өдрийн цагаар ажлын шаардлагаас бусад тохиолдолд зорчихыг хориглосон бол иргэдийн хувьд эмнэлгийн зайлшгүй тусламж үйлчилгээ авах, эмийн сан орох, үзлэгийн цаг авсан жирэмсэн хүмүүс эмнэлгийн бичгээ үзүүлээд цаг харгалзахгүй зорчих боломжтой юм байна. Түүнчлэн иргэд өмгөөлөл натаратар үйлчлүүлэхдээ 10-16 цагт үйлчлүүлэх, хүнс ахуйн хэрэглээний бараа, түш зөөврийн ус авахдаа оршин суугаа хорооны улан хамгийн ойр хүнсний дэлгүүр борлуулалтын цэг хутгаар үйлчлүүлэх. Оршуулган ажилд оролцох бол 5 автомашин 10 иргэнээс хэтрэхгүй байхаар журамлжээ. Мөн хугацаанд иргэд та бүхэн халдвар хамгааллын дэглэмийг сайтар сахих, өрөө тасалгаандаа тогтмол цагуудад агаар сэлгэж байх, айл зочлохгүй, зочин өрөхгүй байх, шаардлагагүй тохиолдолд гэрээс гарахгүй байх, гарсан тохиолдолд хүн хооронд 2 метрээс доошгүй зай барих, гэрийнхэн ойр орчмын 50 метрээс хол агаарлаж явахгүй байх, олон нийтийн газар очихгүй байх, мэрэгжлийн байгууллагаас гаргасан заавар зөвлөмжийг ягшдал баримтлах, халдварын шинж тэмдэг илэрсэн тохиолдолд 100-119 өрхөн эмнэлгийн утасд нь мэдэгдэж, эмнэлзүйн заавар зөвлөгөөг утсаар аваарай гэж улсын онцгой комисс сануулж байна. За 5-р сарын 1-ээс өгөө ирэх нэм гарагаас манай улс агаарын хилээ нээж хуваарьт нислэг шилжих гэж байна. Тусгаарлах байрны хүрэлцээ харгалзаа сардаан 3000 орчим иргэний хүлээж авах тооцоо байна. Энэ үйл явц хэрхэн өрнж байгаа, бэлтгэл хэрхэн хангагдаж байгаа талаар бид сурвалжллаа. Инженер тусгай үүргийн нислэгийг энгийн хуваарьт нислэгт шилжүүлж байна. Иргэд эх орондоо ирэхийн тулд авдаг байсан зөвшөөрлийн шат тамжилга ирэх сараас буурна гэж иргэний нислэгийн ерөнхий газраас мэдээллээ. Өмнө нь одоо улсын онцгой комиссд өргөдөл гаргаад тэгээд тухайн улсад байгаа элчин сайдын яамдаа бүртгүүлээд тэгээд түүндээ одоо яаралтай нутаг буцах болсон шалтгаан энэ тайлбарлаж өргөдөл өгчтэй байсан бол энэ удаад тийж тухайн авиа компанийн борлуулалт хариуцсан гадруудаас нь шууд захиалга авах боломжтойгоор ялгаатай байгаа. Гадаадаас ирэх иргэд 7 хоног тусгаарлагдана. Ирэх тасалбараа захиалахаас өмнө заавуулын төлбөрөө бүрэн төлсөн байх шаардлагатай. Хонгийн 50 мянгаар тооцож онцгой байдлын ерхий газрын дансанд тушаах юм байна. Бидний тусгаарлах байрныхаа хүрэлцээнээс шалтгаалаад захиалах нислэгүүдийнхээ тоог гаргаж байгаа юм. 360 мянган төгрөг онцгой байдлын ерхий газрын дансанд тушаадаг. Нэмэлтээр өндөр төлбөртэй буудлууд бас байгаа. Новотел, Туушин, Кемпинский, Ибискийн буудлууд. Тэр бол нөгөө харилцаа ажилгүй үнэтэй учраас тухайн тусгаарлагдах хүмүүс маань болохоор тэр буудлалтайгаа холбогдоод тэгэл захиалга өгч юм бол зэрэгт нь бол нэгдсэн унагаа тусгаарлах үйл ажиллагаа тохион байгуулагч. Сар тахлын нөхцөл байдлыг харгалзаад манаус Вишаттагаар агарын хилээ нээх зорилго тавьсан. Халдварын хяналтанд авч хязгаарлаж чадвал энэ он 400 мянган жуулчин хүлээж авах боломжтой гэсэн тооцооллыг ч албаныхан танилцуулж байсан юм а.
Өнгөрсөн оны статистик мэдээллээр агаарын тээврийн салбарт зэрчигч тээврийн 1.6 сая суудал зах зээлд нийлүүлснээс 1.1 сая зэрчигч тээврилсэн байна. Сеул Улаанбаатар жиглийн тусгай үргэ онгоц дуудахгүй Улаанбаатард буунад. Тусгай үргэ онгоц өнөө өглөө 11:40 минутад буян тухай олонсны эсгүүдлээс хөрсөн юм. Энэ онгоцоор 155 иргэн ирж байна. Тэднийг 6 зочид буудал тусгаарлана. Гадаадаас ирсэн иргэд 7 хоног тусгаарлан ажиллах байранд 7 хоног гэртээ тусгаарлагдана. Мөн вакцины 1-2 дугаар тун буюу бүрэн тундаа хамрагдаад 14 хоног болсон иргэд тусгаарлагдахгүй байх журам мөрдөгдөж байна гэж улсын онцгой комиссийн шуурхай эстаб бас мэдээллээ. Хүчилдвэрчин үйлдвэрийн туршилт эхлэнэ гэсэн мэдээллийг бид өнөөдөр тодрууллаа. Хүнд өвчтнүүдийн тоо нэмэгдэхин хэрээр халдвар өвчин судлын үндэсний төвийн хүчилдвэрчин хэрэгцээ огцом өсөөд байна. Өнөөдрийн нөхцөлд жилийн хэрэгцээгээ сарын хугацаанд л ашиглаж байгаа талаар эмч мэргэжлүүд хэлж байгаа юм аа. Тиймээс хүсүүтэн дэргэд хүчилдвэрчин үйлдвэр барьж яаралтай ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Халдвар өвчин судлын үндэсний төвийн хашаанд баригдаж байгаа энэ үйлдвэр ашиглалтанд орсноор өдөртөө 120 амьсгалын аппаратыг залгах боломжтой. Үүнээс гадна 660 өвчтөнд хүчил төрөгчөөр хангах боломж бүртгэн байна. Өнөөдрийн хүртэл халдвар өвчин судлын үндэсний төв гаднаас болон худалдаж авах байдлаар хүчил төрөгчийн асуудлаа шийддэг байсан бол одооноос нөөцөө 100% өөрөө хариуцах боломжтой болж байгаа юм аа. Хажуугаар нь биднээс 50-60 боллооныг өөрийнхөө нөөцөнд буюу өдрийнхөө нөөц болгоод хадгалаад авах. Аюул гарсан үед буюу аварын үед хэрэглэхээр тийм хүчин чадалтай үйлдвэр. Өнөөдөр бүх цахилгааны холболтоо хийгээд үйлдвэртээ тусалтын хугацаанд 3 хоног ажиллаулад энэ 5 дахь өдөр ихэд бол бүр хүчин чадлаар ашиглалтанд ороод ажиллаа явах юм. Халдвар төвчин судлын үндэсний төвийн 4 сарын 27-ны мэдээгээр бол нийт 283 хүчтэн хэвтэж эмчилүүлж байна. За үүний маш хүнд нь бол 14 өвчтөн байна. За хүнд бол 31 өвчтөн хэвтэж эмчилүүлж байгаа. За хүндвэр 105 хүн. Эдгээр хүнд маш хүнд хэлбэрийн хүмүүс ягаад хүчил төрөвч хэрэгтэй вэ гэхээр энэ өвчний одоо гол одоо шинтэмжлэг нь бол амьсгалын замын одоо эмгэг байж байгаа. Тэгэхээр амьсгалын дутагдалд ордог гэсэн үг. Их хэмжээний хүчил төрөвчийг зайлшгүй авч яж одоо хүчил төрөвчийн дутагдалд орж энэ ингээд цаашаа улам одоо даамжирхаа сэргилдэг юм одоо ач холбогдолтой. Одоо 1 минут тасрахад энэ хүмүүс маань одоо амьсгалын дутагдалд орно гэсэн үг. Яг одоо бид нар урд нь бүхэн жилийн хугацаанд 50 сая орчим төгрөгийн хүчил төрөвч хэрэгжилсэн. А гэтэл одоо ингээд хүнд маш хүнд өвчтний тоо нэмэгдээд хүчил төрөвчийн хэрэгцээ нэмэгдээд ирэхээр нэг сараас 45 хоногийн дотор одоо жилд хэрэглэх 2 сарын дотор л одоо жилд хэрэглэх хүчил төрөвчийн хөө Улсын хурлын хууль зүйн байгууллагын өнөөдөр уралдаанаар барааны тэмдэг, газар зүйн заалтын тухай, зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, патентын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг эцэслэн хэлцлээ. Энэ гурван хуулийн төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг хуулийн нэр томьёоны найруулгын саналыг төсөл тусгам жигдэлж нэгдсэн хурлынд оруулахаар байгууллагын гишүүд санал нэгдсэн байна. Улсын хурлын нийгэм бодлогын байнгаараа коронавирус халдвар дэгдэлттэй холбогдуулан эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдал, эмчилгээ, хүний нөөцийн хэрэглээтэй холбоотой нөхцөл байдлын талаар мэдээлэл сонслоо. Сүүлийн өдрүүдэд коронавирусын улмаас нас барал нэмэгдэж, бага насны хүүхдүүд өвчилж байгаа учраас улсын хурлын холбогдох байнгаараа цар тахлын эсрэг авч хэрэгжүүлж байгаа бодлогын хэрэгжилтэд хяналт тавьж мэдээлэл сонслоо. Сүүлийн 24 цагийн хугацаанд 8 хүн нэмж нас барснаар цар тахлын улмаас нийт нас баралт 96 болоод байна. Нас орж байгаа иргэдийн дундаж наслал 65 байгаа бол эмэгтэйчүүд илүү нас орж байна гэдэг мэдээллийг эрүүл мэндийн сайд өглөө. Нас орж байгаа иргэд таргалттай, ах их сур өвчтэй, чихрийн шижинтэй хүмүүс байгаа юм байна. Нас баралтаас гадна бас нэг анхаарал татаж байгаа асуудал бол бага насны хүүхдүүдийн өвчлөл юм аа. Хамгийн сүүлийн мэдээгээр халдвар авсан 6160 хүүхэд байгаа юм байна. 10-аас 18 насны хүүхдүүд халдвар авч байгаа нь түлхүү байгаа бол өнөөдрийн байдлаар 1725 хүүхэд эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байна. Нөхцөл байдлаа холбогдуулан улсын их хурлын гишүүд эрүүл мэндийн сайдаас мэдээлэл авч байр суурь илэрхийлээ. Орон нутагт энэ халдварын гол нутагт ажиллаж байгаа эмч эмгийн ажилтнуудад илүү цагийн цалин хөлсөд олохгүй байгаа гэдэг асуудал маш ихтэй гараад байгаа юм аа. Нэг сар, хоёр сарын гүйцэтгэлийг бид нэр
100 болгосон. За дотоодод халдвар гарснаас хойш нийт эрүүл мэндийн байгууллагуудын маань гүйцэтгэл биелэхгүй байгаа. Ер нь бол 30-50% гүйцэтгэлтэй байгаа. Энэ дээр эрүүл мэндийн яамны зүгээс 1 сар 2 сарын гүйцэтгэлийг олгосон. За мөн 3-4 саруудын бас гүйцэтгэлийг 80% өгж байгаа. Ачаа хүнд байгаа ойлгож байна. Гэхдээ өрхөн эрүүл мэндэ одоо тийм ээ мэдээлэлээр хангах гэдэг юм уу? Ажиллах боломжоор нь хангаж өгч бол дээр нь хэрхэн яаж ажиллаж байгаа болоо? Энэ өвчлөлийн тохиолдол нэмэгдсэнтэй холбоотой салбарын дунд бол нэлээд тийм ажиллаас хаширах хам шинж бол үүсч байгаа ажилчдын дунд. За өрхөн эрүүл мэндийн төвүүд дээр бид нэр одоо гол хүчийг тавин ажиллаж байгаа. Сүүлийн 7 хоногийн хугацаанд бол байнга зөвлөн туслах үйл ажиллагаанд нь дэмжлэх үзүүлэх зэргээр за эрсдэлийн төдийг бол нэмж ажиллаж байна. Гэртээ байгаа өвчтнүүд маш олон байгаа. За энэ тохиолдолд нийтлэг хэрэглэгдэж байгаа арбидол зэрэг имийг одоо имийн сангаар нийтлэг одоо зарах боломж байдгүй юм уу? Энэ арбидолыг одоо олноор нь татаж оруулж ирж хүмүүст одоо энэ тусгай заалтын дагуу цаг алдахгүй өгж болдгүй юм уу? За батлагдсан болон ойрын хавьтлуудад энэ гэрийн имчилгээнд гарааны имчилгээ зорилгоор бид үс имийг түгээхээр заавар журмаа бол гаргацсан. Одоо 29-ний хангалтууд ороод ирэх юм бол бид нэрийг ойрын хавьтал болон одоо гэрээр батлагдсан тохиолдолд хөнгөн илрээр өгдсөн хүмүүст энэ имчилгээг эхлүүлэх тийм заавар зөвлөмжүүдийг бол гаргаа явьж байгаа. Одоогөр хараахан бас яг манайхан бас манай улс ард иргэд маань энэ адвокатын замбраагүй хэрэглээтэй улсууд. Тэгэхээр бас яг энэ имийн сангууд дээр дур мэдэн бас энийг гаргах тийм одоо олон нийтэд шууд имчилгээг эхлүүлэх бас эрсдэлтэй гэж үзэж байгаа. Хүүхдийн вакцин бусад улс орнуудад судлагдаад явж байгаа юм билий. Тэгэхээр энийг судалж байгаа тийм одоо зүйл байна уу гэж нэгдүгээр асуумаар. За манай улсын хувьд бас энэ бид нэр Pfizer вакцины бас дахин худалдаа авалтын төлөвлөлтүүдийг хийгээд ялангуяа энэ хүүхдэд энэ туршилт батлагдаад дэлхийн эрүүл мэндийн байгууллага хийж болно гэх зөвшөөрөл олгох юм бол бид нэр дараагийн эжинд бас энэ хүүхдийн вакцинжуулалтын ажлыг бас хийхээр юм судалгаа шинжилгээний ажлууд хийгдэж явж байгаа. 50% нь бас ковидоор өвчлсөн. Сүүлийн 7 хоногт өвчлөлөө буурч эхэлсэн гэдэг мэдээллийг мэргэжлийн байгууллагуудаас өгч байна. Эрүүл мэндийн яамны зүгээс ачаал нь нэмэгдээд байгаа өрхийн эмэлгүүдэд гол анхаарлаа хандуулж байгаа гэсэн юм. Нөгөө талаар өвчлөл халдвар авсан хүмүүсийн тухай бүхий л мэдээлэл цахимдсан. Мэдээллийг боловсруулж шийдвэр гаргахад илүү хялбар болсон гэдэг мэдээллийг эрүүл мэндийн сайд өгсөн юм. Сүүлийн үед бол энэ тархалтын мөрийг Богдхан төмөрсөм төслийг хэрэгжүүлэх ажлын явцаал ажлын эсхийн гишүүд Монгол Улсын ерөнхий сайдад танилцууллаа. Богдхан төмөрсөмийн төсөл нь Монгол Улсын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөрсөм нийгэмлэгийн гол замаас Мандал өртөөнөөс салаалan Богдхан уулын урд дур тойрч Майн төртөнд холбогдох чиглэлтэй төмөрсөмийн төсөл юм байна. За төсөл хэрэгжснээр төмөр замын дамжин өнгөрөх болон бусад экспорт импортын ачаа тээврийг нийслэлийн дундуур биш богдуулын урд дур тойруулна. Ингэснээр төмөр замын одоогийн шугамыг зорчигчийн галтэрэг аялуулах, хот дүүргийн нийтийн зорчиг тээврт ашиглах боломж бүрдэх юм. Мөн одоо байгаа гол замын хамгийн өндөр хэвгээтэй жингийн хуурал үүсгдэг өксүр хэсгүүд болох эмээлт хоолтын давааг тойруулж тавьснаар галтэрэгний хэсгийн хурд нэмэгдэн бүх хэсгүүдэд ижил 5800-аас 6000 тонн жинтэйгээр аялж ачаа тээвэрлэлтийг жилд 5-6 сая тонноор нэмэгдүүлнэ. Түүнчлэн эмээлтээс хангай зүрлэг хоорондын замд байрлах хамгийн бага радиустай тахирууд дээр үүсдэг хүндрэлүүд шийдвэрлэгдэж за замын ашиглалтын зардлыг бууруулах эдийн засгийн үр ашигтай юм байна. Улаанбаатар хотын автсан болон төмөр замын ачаа тээврийн ачааллыг бууруулах эргэлтийг нэмэгдүүлэхэд үр өгөөжөө өгнө гэсэн тооцоогч мэргэжлийнхэн гаргаад байна. Богдхан төмөр замыг барьж байгуулах талаар Монгол Улсын их хурлаас 2016 онд баталсан Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр болон за Монгол Улсын эдийн засгийг сэргээх хөтөлбөрт тус тусгасан за энэ дагуу ажлын хэсгийн ерөнхий төлөвлөгөө зураг цэслийн ажлын урьдчилсан төсөв төлөвлөгөөний шинчилсэн ерөнхий мэдээллийг энхүү өнөөдөр ерөнхий сайдад танилцууллаа. Нэн тэргүнд наривчлсан зураг цэсл боловсруулахад шаардлагадах судалгааны ажлыг эхлүүлэх нь зүйтэй гэж ерөнхий сайд хэллээ. За судалгааны ажлын санхүүжилт богино хугацаанд шийдвэрлэх гарцыг ажлын эсгийн гишүүд болох сангийн сайд, зам тээврийн хөгжлийн сайд нартаа алгаж, засгийн газрын хурлаан танилцуулахыг ерөнхий сайд үүрэг болгожээ. Нийслэлийн дулааны шугам зүлжээг хонголын сэвсгийн шилжүүлэх ажлыг эрчимжүүлэх шаардлагатай гэж орон сууц нийтийн ажгийн удирдах газар үзэж байна. Ингэснээр шугам зүлжээний найдвартай байдлыг хангаж, жилийн жилд зам дээр газар ухаж засвар хийдэг байдлыг халах боломж бүрдэх юм байна.
Улаанбаатар хотын хэмжээнд 1200 орчим километр дулааны шугам байдаг. Үүний 900 орчим километрийг нь орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар хариуцдаг байна. Энэ хавар хуучирч муудсан 200 орчим метр дулааны шугамыг хөнгөлийн систем шилжүүлэхээр төлөвлөсөн байна. Одоо Баянгол дүүргийн одоо энэвшиг өргөнжлөө гэж байгаа тийм үү? Энэ одоо энэ өргөнжлөөг одоо жил болгон одоо 30 см ингээд ингээ яриа гарддаг шүү дээ. Сургууль цэцэрлэгийн орчим юм уу тогшилт хийсэн газруудыг эвдэхгүйгээр тий. Энэ доогор хэрвээ ямар нэгэн гэмтэл гарлаа гэхэд доогор нь ороод инженерийн шүүмжилжээгээ сасварлаад ингээ явах юм бүрэн болцоотой байгаа. Тэгээ энэ систем рүү одоо бид нар хөшөлттэйгээр энэ орж байгаа. Засгийн газар өнгөрсөн оноос айлурх аж ахуй нэгжүүдийн дулаан цахилгааны төлбөрт хөнгөлт үзүүлж эхэлсэн. Үүнээс хойш айлуудын хэрэглээ өмнөх чиглүүдийн дунджаас өсөх хандлагатай болжээ. Тиймээс орон сууц нийтийн аж ахуйн удирдах газраас зөв айл зөв хэрэглээ аяныг эхлүүлсэн байна. Зөвхөн хэрэглээг зохистой хэмжээнд барихаас гадна иргэд өдөр тутмын буруу дадлаа өөрчлөх хэрэгтэй байгааг хөндлөө. Туслах усыг чөлөх намайг ингээд хариулан гарнаач хэмнэгч гэсэн байлээ уриалгуудыг нэлээ явуулсан. Мөн одоо нэг аяг тавгаа угаасан устаа одоо тостой мостой усаа ингээд хамаагүй хийждэг. Бохирлуугаа цаас хийгээ бөглөдөг юм уу. Ийм их асуулыг нэлээ гарч ирсэн. Эдгээрийг бол одоо иргэдэд зөв цахим хэлбрээр иргэдэд бол нэлээ сайн сурчилж байгаа. Ирэх сарын 1-ээс аж ахуй нэгжүүдийн 15-наас айлрахуудын халаалтыг зогсооно. Үүнтэй зэрэгцээд ирэх хөвлийн бэлтгэлийг хангаж, шугам хоолойн зарим засварын ажлуудыг хийж эхлэх юм байна. Сар тахлын улмаас зөвхөн энэ жилд 30 мянган иргэнд зээлийн муу төхөөс чанаргүй зээлийн ангил шилжжээ. Мөн аж ахуй нэгжүүд татварын өрөнд орж үйл ажиллагааг нь доголдсоор байна. Сар тахлын улмаас аж ахуй нэгжүүд банкнаас авсан зээлээ төлж чадахгүй чанаргүй зээлийн ангилалд 8000 орчим аж ахуй нэгж бүртгэгдчихэ. Дахин зээл авах хэрэг тодорхой хугацаанд хязгаарлагдаж 3% хөнгөлтөй зээлд хамрагдах боломжгүй болсон байна. Мөн нийгмийн даатгалын шимтгэлд 3 дугаар сарын байдлаар 21 мянган аж ахуй нэгж буюу 161 мянган даатгуулагч 120.3 тэрбум төгрөгийн өртөө байна. Жилээс жилд бид 2017 онд хуулиа баталчихсан эхний олон улсын валютын сангийн өргөсөн хөтөлбөрт орохын тулд бид маш олон татварыг нэмсэн. За нийгмийн даатгал болохоо шимтгэлийг жил бүр өснө нэмэгдүүлэх үүрэг хүлээсэн. Тэгэхээр энийг эргэж харж хуулийг яаралтай шинжилж 2016 оны төлсөн буюу 19% дээр аваачихгүй бол дахиад энэ компани аж ахуй нэгжүүд төлж чадахгүй үр ихсээд байх нэ. Үндсэндээ бид байж болох хамгийн муу зэгтээ ирсэн. Тэгэхээр татварын өршөөл, нийгмийн даатгалын бичлийн өршөөл ер нь Монгол банкны энэ хэвийн бус муу зээлтгчдэд бид өршөөл, нэг удаагийн өршөөлийг зайлшгүй үзүүлсэн байна. Тэгэхээр энэ сандыг бид их хурд яаралтай хөргүүлэх хэрэгтэй. Бизнес эрхлэгчдийн хувьд дийлэнх нь арилжааны банкнаас жилийн 19-21% хүүтэй зээл авсан. Иймээс зээлдэгчдийг халдварын тархалт гарахаас өмнөх болон дараах гэж ангилан тодорхой хөнгөлтөнд хамруулснаар бодит дэмжлэг болж ажлын байраа хадгалах боломжтой гэдгийг бизнесийн төлөөлөл хэлж байна. Өнгөрсөн жил 3 сарын ковидын зээл, вакцины зээл гэж 3 ангилах хэвээр зээлийг. Тэгээд ялангуяа ковидын өмнөх цаг инх тайван байсан үеийн зээлүүдийг одоо хойд гаргаж шаталтайгаар 5-11 буулгах хэвээр. Одоо чинь ковидын өмнөх зээл бол 20-21.2% юм уу 19% хүүтэй зээл гэдэг бол өнөөдөр бизнес нь байхгүй юу авахуд тиймээс. Тэ? Нэг юм 3 ангилахгүй хойд хэрэгтэй юм байна. Хэдийгээр аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд доголдсон ч энэ оны 2 дугаар улирлаас эхлэн борлуулалтын орлого өсөх хүлээлт бизнес эрхлэгчдэд байна. Салбараар нь ангилж үзвэл худалдаа үйлчилгээ, үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн салбар багтаж байгаа юм. 2021 онд бизнесийн орчин сайжрах тухай хүлээлт 43% нь бизнес эрхлэгчдийн 43% нь 2021 онд бизнесийн орчин сайжирна гэж үзсэн байна. Энэ үнэлгээ маань 2020 онд болохоор өмнөх оноосоо 2 дахин буураад 31% байсан бол 2021 оны хүлээлт өмнөх оноос бага зэрэг сайжирсан үнэлгээтэй байгааг бид харж болохоор байна. Хүн амаа бүрэн вакцинжуулж сүргийн дархлаа 60% дээш хувьд тогтсноор хөлөөрөө тогтоолгүй хэвийн байдал руу улс орнууд шилжиж байна. Эдийн засгийн өсөлт, аж ахуйн нэгжийн хямрал цар тахлаас шууд хамаарч байгаа. Энэ үед хувийн хөвшлээ бодлогоор дэмжиж ажлын байраа хадгалах нь чухал гэдгийг бизнес эрхлэгчид хэлж байна. Манай улс он гарснаас хойш 13.7 мянган тонн мах экспортлж байна. Энэ цар тахлаас өмнөх үетэй харьцуулахад 4 дахин бага хэмжээ. Он дуустал дахин 20 орчим мянган тонн мах гадаа зах зээлд худалдаалахар төлөвлөсөн байна.
Энэ жилийн хувьд дулааны аргаар боловсруулсан мах нийт экспортын 70% дангаар эзэлж байна. Үүнээс гадна богмолын махыг ястаан бага хэмжээгээр энэ жил гадаа зах зээлд худалдаалсан. Нийт экспортын махыг ангилж үзвэл 51% ямааны мах, 20% адууны мах, мөн 20% хоньны мах, харин 10% үхрийн мах эзэлж байна. Экспортын зөвшөөрлүүд барьдгийг бол багасгах яах. Өөрөөр хэлбэл үндсэн үхэр адууны махны экспорт дээр одоо тохиолдох юм бол тэрэн дээр тоонжиг тогтоод бусад одоо бог малын махыг түүхийгэрч тэр дулааны аргаар боловсруулсан гэж ярьж байгаа тэр боловсруулалт хийгдсэн махыг ч гэсэн тэр огт зөвшөөрөл одоо экспортлын импортлох зөвшөөрөл олгохгүйгээр шууд гаргах ийм бололцоогуудын бас нээж өгөх судалгааны ажлуудаа хийгдээд ажиллаж байна гэхэлбэр. Дотооддоо энэ жил махны нөөц хангалттай бэлтгэсэн, тиймээс гадаад зах зээлд худалдаалах махны хэмжээг нэмэгдүүлэхэд хүндрэл гарахгүй гэдгийг мэрэгжлийн хүмүүс тайлбарллаа. Энэ жилийн хувьд 30 орчим мянган тонн мах экспортлох төлөвлөгөө бий гэдгийг хүнсөдөө аж ахуй хөнгүүлдэрийн яамнаас хэлсэн юм а. Гол экспортын улирал маань бол 2021 оны 9, 10, 11, 12-р сард бол гол ачааллыг үүгэд. Тэгэхээр тэр үед энэ экспортод бий болох одоо өнгөрсөн онд ямархуу хүндрэлүүд байсан тэрнийг даван туулах, тэрнээс урьдчилан сэргийлэх арга хэмжээгүүдээ бас бодолцож энэ экспортод бас тодорхой хэмжээгээр нэмэгдүүлнэ гэж зарчлаа. Гадаад зах зээл бараа бүтээгдэхүүнээ борлуулснаар эдийн засгаа бэхжүүлэх, үйлдвэрлэлд дэмжих ач холбогдолтой 1 кг мах дунджаар 20-30 мянган төгрөгөөр үнэлдэг. Урд төршийн хилээр нэвтрэхэд 1 мах атсан машин, 4 нүүр сатсан машинтай тэнцэх хэмжээний орлого төвлөрүүлдэг учраас эдийн засгийн хувьд өгөөжтэй гэдгийг махны холбооноос хэлж байна. Нүүрснээс тутахгүй хэмжээнд одоо ашиг оруулах юм шухал бүтээгдэхүүн гэдэг нь эндээс харагдаж байгаа юм. За энэ экспортод малыг арахара малчтын орлого их нэмэгдэж байгаа. Малын худалдаж яваад тэр одоо ялангуяа дулааны босруулалт хийж гаргаж байгаа мах бол тарган мах шаардлагагүй байдаг. Өөхийн их тарган малын өөхийн авчиж чанж гаргадаг. Тийм учраас дурангайтар өөх багтай ийм малууд бас мэдээ сайн явдаг. Өнгөрсөн жил манай улс 38.3 мянган тонн махыг 22 сая ам.долларын өртгөөр гадаа зах зээлд борлуулжээ. Манай улсаас булангийн улс орнууд мах авах сонирхол их байдаг ч тээвэрлэлт, боловсруулах үйлдвэрийн хүчин чадал зэргээс хангалттай хэмжээнд борлуулж чаддгүй гэдгийг мэрэгжлийнхан хэлсэн юм а. За хөтөлбөр үргэлжлүүлэн олон улсын мэдээлэл хүлээн авна уу. Дэлхийн хэмжээнд коронавирусын халдварын авсан хүний тоо 9-7 хоног дараалж өссөн байна. Түүнчлэн энэ вирусын халдвараас олж нас орсон хүний тооч 6-7 оног дараалж өсөд байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал Тедрос Аданом Гебресус өнгөрсөн шинэ улсын ээлжид хэвлэлийн бахуурлах үеэр онцлон анхаарууллаа. За тэрээр COVID-19-ийн цар тахал дэлхийг эрчтэйгээр тархаж байгааг санаусны дээр цар тахлын эхний 5 сарынхтаа ижил тооны батлагдсан тохиолдол сүүлийн 7 оногт бүртгэгдээд байгааг мэдээлсэн юм. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн зарим бүс нутагт халдварын тархалт, нас баралт, баг зэрэг бууралттай байгаа ч олон улс орны хүн амын дунд халдвар эрчтэйгээр тархаж байгааг сануулсан юм. За тэрээр энтгэгт халдварын нөхцөл байдал онцгой хүнд байгааг тэмдэглэн хэлсэн. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллага улс орнуудтай ажилтнуудаа дахин хуваарлаж 2600 гаруйг нь халдварын тархалттай тэмцэгт нь дэмжлэг үзүүлэх зорилгоор энтгэг улс руу илгээгээд байгааг энэ үеэр зарласан юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд энэтхэгийн талд техникийн зөвлөмж зөвлөгөө өгч вакцин жуулалт мониторинг хийхэд дэмжлэг үзүүлэх юм байна. За үүний зэрэгцээ дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэтхэгт эмнэлгийн тоног төхөөрөмжүүд, материал хүчилтөрөгчийн концентрацууд, за хээрийн хөдөлгөөнт эмнэлгүүд, лабораторийн төхөөрөмжүүдийг нийлүүлэхийн тулд боломжтой бүхнээ хийхэд мэдгдсэн юм. Өнгөрсөн шөнийн хэвлийн баг хурлаар хүндсэн бас нэг ноцтой асуудал нь COVID-19-ийн цар тахлаас болж дэлхийн олон улс оронд халдварт болоод халдварт бус өвчлөлүүдийн эсрэг товлолт вакцинжуулалт саатаж байгаатай холбоотой байсан юм. Өнөөдөр коронавирусны эсрэг вакцин хонглыг үзүүртэх гэрлийг харж, итгэж найдахад хүргэж байгаач COVID-19-ийн цар тахлаас болж дэлхийн улс орнуудын дархлаажуулалтын хөтөлбөрүүдэд ихээхэн саад учруулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шинэхэн мэдээгээр COVID-19-ийн цар тахлаас болж дэлхийн 50 орны дархлаажуулалтын 60 гаруй хөтөлбөр саатаад байна. Энэ нь ойролцоогоор 228 сая хүүхэд вакцины тусламжтайгаар уртлан сэргийлэх боломжтой үхлийн аюул эрсдэлтэй улаан борхон, халдвар шар, саа зэрэг өвчнөд өртөх эрсдэлтэй байна гэсэн үг юм.
Үүний зэрэгцээ COVID-19 цар тахлыг ялан дийлэхэд вакцин туслах хэдиж дэлхийн хүн амдаа тэдгэрийг тэгш хүртээх боломжоор хангаж өгөх шаардлагатай байгааг дахин сануллаа. За тэрээр энэ сарын 24-өөс 30-ны өдрүүдэд дархлаажуулалтын дэлхийн 7 хоног тохиож байгаа талбаар ийхүү вакцины хуваарлалт нийлүүлэлттэй холбоотой асуудлыг дахин онцлсан байна. Дэлхийн хэмжээнд коронавирусын цар тахлын эсрэг дархлаажуулалтын түүхэнд байгаагүй өргөн хүрээ даян үргэлжилж байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн 172 улс оронд коронавирусын эсрэг нийтдээ 1,40,000 гаруй тун вакцин ашиглалтад дагуул хоногт 19,3 вакцин хийгдэж байна. За гэвч одоо хүртэл вакцины үйлдвэрлэл эрэлт хэрэгцээгээ гүйцэд чадахгүй байна. Үүнээс болж улс орнуудын засгийн газруудын вакцин жуулалтын төлөвлөгөө саатаж, иргэд олон нийтийн шүүмжлэл эсэргүүцэл нэмэгдэхэд хүргэж байна. За тиймээс нэгдсэн зохион байгуулалттай арга хөгжүүлэгч үйлдвэрлэгч компаниудтай гэрээ байгуулсан Европын холбоо гэхдэл урьдчилан байгуулсан гэрээнийхээ үргийг биелүүлж чадахгүй нийлүүлэлтэд тасалдуулж байгаа AstraZeneca компани эсрэг шүүхэд нэхэмжлэл гаргаад байна. За Еврокомисс өнгөрсөн баасан гарагт шүүхэд нэхэмжлэл гаргахаар шийдвэрснийг тус комиссийн албан ёсны төлөөлөгчдийн нэг Стефан де Кирсмайкер мэдгдсэн. За Англи, Шведийн AstraZeneca компаниг гэрээний зарим үүргээ биелүүлэх үндээр вакцин нийлүүлэх найдвартай стратеги төлөвлөгөө боловсруулж чадаагүй хэмээн буруутгаж байгаа юм байна. За мөн шүүхэд тус компани эсрэг нэхэмжлэл гаргахыг Европын холбооны гишүүн 27 орон бүгд дэмжсэнийг мэдээлсэн юм. Харин AstraZeneca компанийхны хувьд Европын холбооны нэхэмжлэлийг үнэлцлэлгүй гэж үзэж байгаа юм түрүүнд илэрхийлсэн байна. За тэд урьдчилсан одоо худалдан авалтын тухай гэрээнийхээ бүх заалтыг дагсан учраас шүүхтэр компаниа идэвхтэй хамгаалахаа илэрхийлж байна. AstraZeneca энэ сарын эцэс гэхэд Европын холбооны орнуудад 50 сая тун вакцин нийлүүлэхээр гэрээнд тусгагдсан гэж мэдэгдэж байгаа юм. Харин Брюссел 3 сарын сүүлчээр 120 сая тун нийлүүлэхээр гэрээ хийсэн байсан ч 30 сая тун л нийлүүлсэн гэж мэдэгдэж байгаа юм. За мөн AstraZeneca-гийн өөр гэрээний заалтад тусгагдсны дагуу 6 сард 180 сая тун вакциныг Европт нийлүүлэх боломжгүй. Харин 70 сая тун л илгээхэ урьдчилан мэдэгдэж байгаа юм. Тус компани тэргүүн Паскал Сорио энэ гэрээнд компани зүгээс дээд зэргээр хүчин чармайлт гаргах тухай заалт багтсан байгаа учраас Европын холбоонд нийлүүлэх вакциныг тогтсон тоонд нь хүргэх үүрэг хүлээгээгүй гэж үзэж байгаагаа өмнө нь илэрхийлж байсан юм. За харин Европын холбооныхан гишүүн бус Их Британд AstraZeneca компанийхан амласан вакциныхаа тунг бүрэн нийлүүлсэн гэдгийг нь сануулж байна. Коронавирусын эсрэг вакцинд бүрэн хамрагдсан эсвэл энэ вирус нь халдвар аваад эдгэрч дархлаа тогтсон хүмүүс зарим улс орнууд тодорхой хөнгөлт үзүүлэх асуудал яригдж эхэлжээ. Тухайлбал холбооны бүгд найрамд Герман улсад халдвар аваад эдгэрсэн вакцины 2 тунгаа хийлгэсэн иргэдээсэн шинжилгээ хийлгэсэн байхыг шаарддаг журмыг өөрчлөхөөр төлөвлөж байгаагаа канцлер Меркель мэдгдээд байна. Германд өсчин дэлгүүргэд олон нийтийн газруудаар үйлчлүүлэхэд төрөвчсөн шинжилгээ хийлгэсэн байхыг шаарддаг журам үйлчилж байгаа. Харин вакцинда бүрэн хамрагдсан халдвар аваад эдгэрсэн хүмүүсийг ийм шаардлагаас чөлөөлөхөөр төлөвлөж байгаа бололтой. Германы эрүүл мэндийн сайд Йенс Шпан засгийн газраас орой хугацаанд энэ талаар тодорхой сануултаа боловсруулахыг мэдээллээ. Харин холбооны мөчүүдийн ашиг сонирхлыг төлөөлдөг парламентын байгууллага болох Бундесрат эцсийн шийдвэрийг ирэх сарын 28-нд батлах юм байна. Харин Орос улбаны улсад коронавирусны вакцин жуулалтанд бүрэн хамрагдсан аялагчдад зориулсан тусгай коридор байгуулах санал дээр хамтран ажиллах хүсэлтийг нисэх буудлуудын операторудад тээврийн яамнаас нь илгээсэн тухай мэдээлэл ирж байна. За ийм саналыг Москва дахь Арабын нэгдсэн эмэрт улсын элчин сайдын яамнаас Орос улбаны улсын гадаад хэргийн яамнд анх илгээсэн байсныг Оросын иргэний агарын тээврийн удирдах газар мэрэгжлийн хяналтын байгууллагад хүргүүлсэн тухай известия мэдээлж байгаа юм. За гэхдээ Оросын мэрэгжлийн хяналтын байгууллага ийм санаачилгыг нь хүлээн аваагүй байгаа юм байна. Гэхдээ гүйцэтгэх засаглалын холбогдох байгууллагууд хамтран ажиллах боломжтой гэж үзэж байгаа юм байна.
Зорсын зарим нисэх буудлуудын удирдлага тодруулах юм бол Внуковагийнхан вакцинд бүрэн хамрагдсан иргэдэд бүртгэл хийлгэх, гайлын хяналтаар орох тусгай гарцуудаас гадна хүлээлгийн танхим, терминал хүртэл гаргаж өгөх боломжтой гэж мэдэгдэж байгаа юм байна. За харин Домодедовын нисэх буудлынхан вакцинд хамрагдсан зорчигчдод зориулсан олон улсын ийм нэгдсэн стандарт алга байгааг сануулж байна. Энэ хооронд Кипрус коронавирусны эсрэг вакцины жуулданд бүрэн хамрагдсан жуулчдад ирэх сарын 10-наас эхлэн хилээ нэхэр болж байна. За энэ тухай тус улсын аялал жуулчлалын сайд Саваса Пердиоса мэдгдсэн юм. За Кипрус дэлхийн 65 орны иргэдийг төрөвжилсэн болон PCR шинжилгээний хариу үзүүлж ажиглан тусгаарлалтанд оруулж одоо хилээр нэвтрүүлж эхэлсэн байгаа. За гэхдээ вакцинд хамрагдсан одоо хүмүүсийг ийм одоо шинжилгээний хариу шаардлагүйгээр ажиглалтанд тусгаарлалтанд оруулалгүйгээр одоо хилээрээ нэвтрүүлнэ гэдгээ мэдгдэж байна. Залуу улсад анхаарал татаж байгаа зарим үйл явдлын мэдээллийг тавчаар хүргэе. Чехэд ерөнхийлөгч Милош Земаныг Урбица хотод болсон дэлбэрэлтийн уршгаар хийсэн шуугиант мэдээлэлтэй холбоотойгоор улс эх орноос урвсан хэмээн буруутгаж байна. Чехийн парламентын дээд танхимын тэргүүн Милош Стричила ерөнхийлөгч Земаныг гадны улс орны ашиг сонирхлын төлөө төрийн нууцыг задруулсан хэмээн буруутгаж сенатор энэ асуудлыг хилцүүлнэ гэдгээ зарлалаа. Чехийн ерөнхийлөгч 2014 онд болсон энэ дэлбэрэлтийн шалтгааны нэгдүгээрт аюулгүй байдлын дүрмийг зөрчсөнтэй за эсвэл гадаад тагнуулын хууль бус ажиллагаатай холбоотой гэсэн хоёр хувилбараар мөрдөн шалгаж байгааг мэдгдсэн юм. Харин Чехийн засгийн газрын хувьд энэ хэрэгт Оросын тагнуулын тусгай албатай холбоотой гэж мэдгдэж байгаа маа. Их Британи улс татварын буцаа олголтын луйврын схем ашиглан улс оронд нь 230 сая амрикийн доллартай тэнцэх хэмжээний хохирол учруулсан хэмээн 6.22 иргэнийг буруутгаж 20 арга хэмжээнийх ажигсаалтанд орууллаа. Үүнд Оросын татварын гэмт хэрэгтэй тэмцэх газрын орлогч дарга сахуулаад нийслэлийн татварын газрын дарга, хуульч, банкны хувьцаа эзэмшигчид гээд нийтдээ 14 иргэний нэр багтсан байна. За мөн Гватемал, Хондурас, Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын иргэдийн нэр жигтжээ. Хоргийн дагуу эдгээр хүмүүсийн Их Британи дахь хөрөнгө дансыг зарцааж хилийн хориг тавьсан байна. Мьянмарын цэргийн засгийн газрын тэргүүн сөргөлдөгч талуудын хооронд холбоо тогтоох тусгай ээлж төлөөлөгчийг илгээх АСЕАН-ы удирдагчдын саналыг судалж үзэн улс орондоо нэвтрүүлэх зөвшөөрөл олгохоо илэрхийлсэн байна. Анхлах генерал Мин Ан Хлайн төрийн захиргааны зөвлөлийн уулзалтан дээр ийхүү мэдгдсэн байна. За АСЕАН-ы гишүүн орнуудын удирдагчид өнгөрсөн одоо Бямбарагт болсон уулзалтаараа тусгай ээлж төлөөлөгчийг илгээх тохиролцоонд хүрсэн. За энэ уулзалтанд Мьянмарын генерал Мин Аун Хлайн ч оролцож байсан юм а. Одоо та бүхэн цагаагаар мэдээлэл хүлээв нү. Оромт руу зөвшөөрлөө эхлээд маш тэгэд болон тээвэрчлээ зориулсан мэдээллийг танилцуулъя. За өнөө маргааш та уулархаг нутгаараа цас орж зөөлөн засан шуурх шуурч говь тал хэрийн нутгаар салхи шуурхтаа байхыг анхааруулж байна. Одоо 4-р сарын 27-ноос 28-ны өдрийн цагаагаар мэдээлэлд анхаарлаа хандуулъя. Өнөө маргааш та ихэх нутгаараа үүлний хувьд бол солигдмол уултай байна. Хурд тундасны хувьд шөндөө, хинти болон хөвсгөлийн уулархаг нутгаар өдөртөө хангай хөвсгөл замун хинтийн уулхаг нутаг болон уулзгоолын согоозраар цас орч засан шурах шуурна бус нутгаараа хурд үнд зорохгүй. Салхины чиглэлийн хувьд ихэх нутгаараа баруун хойноос чиглэлтэйгээр секундэд 7-12 метр хүрч салхилах хэдий ч нутгийн зарим газраар салхи секундэд 16-18 метр хүрч ширүүсэж шорон шурах шуурхыг онцгойлон анхааруулж байна. Агарын температурын хувьд алтай хангай хөвсгөлийн уулархаг нутаг захуун голын их хөрөнгөлчөр замун туул тэрлж хэрлэн онон уулзгоолын савгазраар шөндөө 8-13 хэм хүйтэн өдөртө 2-7 хэм хүйтэн. Их нуруудын хотор гоён бус нутгийн өмдөсгээр шөндөө 4 хэм дулаанаас 1 хэм хүйтэн өдөртө 16-21 хэм дулаан. Бус нутагт шөндөө 3-8 хэм хүйтэн өдөртө 4-9 хэм дулаан махнаа. Одоо үзэгч та бүхэн дэлгэсэнд гарах нийт утгын цагаагаарын мэдээлэлд анхаарлаа хандуулъя. Өлгийч шөндөө 1 хэм дулаан, өдөртөө үлшин 15 хэм дулаан. Улаан гомд шөндөө 3 хэм дулаан, өдөртөө үлшин 16 хэм дулаан. Ховдод шөндөө 2 хэм дулаан, өдөртөө үлшин 18 хэм дулаан. Алтай хотод шөндөө 4 хэм хүйтэн, өдөртөө үлшин 8 хэм дулаан. Улаастай шөндөө 4 хэм хүйтэн, өдөртөө үлшин 7 хэм дулаан. Тосон цэнгэл шөндөө 7 хэм хүйтэн, өдөртөө хурд тунсарч 4 хэм дулаан. Баян хонгор чөндөө 3 хэм хүйтэн өдөртөө баг автар үлтэй 10 хэм дулаан. Мөрөн чөндөө 2 хэм хүйтэн өдөртөө үүлшиж 8 хэм дулаан. Хатгал чөндөө 8 хэм хүйтэн өдөртөө үүлшин 4 хэм дулаан.
Цэцэрлэг чөндөө 4 хэм хүйтэн өдөртөө багавтар үлтэй байж 6 хэм дулаан. Хар 20 чөндөө 2 хэм хүйтэн өдөртөө багавтар үлтэй 7 хэм дулаан. Арвай хэр чөндөө 3 хэм хүйтэн өдөртөө үлшин 6 хэм дулаан. Булган чөндөө 5 хэм хүйтэн өдөртөө үлшин 7 хэм дулаан. Дарханд чөндөө 3 хэм хүйтэн өдөртөө хурд тунцсорч 8 хэм дулаан. Эрдэнэд чөндөө 3 хэм хүйтэн өдөртөө хурд тунцсорч 6 хэм дулаан. Чарт чөндөө 5 хэм хүйтэн өдөртөө үлшин 10 хэм дулаан. Сүхбаатар чөндөө 3 хэм хүйтэн өдөртөө үлшин 9 хэм дулаан. Зүүн хараад чөндөө 4 хэм хүйтэн өдөртөө багавтар үлтэй байж 10 хэм дулаан. Зүүн модод чөндөө 7 хэм хүйтэн өдөртөө үлшин 4 хэм дулаан. Бага нурт чөндөө 9 хэм хүйтэн өдөртөө үлшин 6 хэм дулаан. Чингис хотод чөндөө 7 хэм хүйтэн өдөртөө үлшин 8 хэм дулаан. Баруун уртад чөндөө 6 хэм хүйтэн өдөртөө үлшин 8 хэм дулаан. Чабасны чөндөө 5 хэм хүйтэн өдөртөө үлшин 6 хэм дулаан. Мандалгад чөндөө 4 хэм хүйтэн өдөртөө үлшин 8 хэм дулаан. Далан задагдад чөндөө 2 хэм хүйтэн өдөртөө үлшин 12 хэм дулаан. Хан богдод чөндөө 2 хэм дулаан өдөртөө үлшин 15 хэм дулаан. Сайн шандад чөндөө 1 хэм хүйтэн өдөртөө үлшин 12 хэм дулаан. Замын өдөрт чөндөө тэг хэм орчим өдөртөө үлшин 13 хэм дулаан. Нийслэл Улаанбаатар хотод чөндөө 6 хэм хүйтэн өдөртөө үлшин 5 хэм дулаан. Одоо Улаанбаатар хотын ойрын 5 өнгийн цагийн агарын төлөв байдлыг танилцуулъя. За лхавг болон пүрэв гарагт шөндөө үлшил 6-аас 7 хэм хүйтэн өдөртөө үлшиж 5-аас 8 хэм дулаан байхад харин баасан болон бямпнем гарагт шөндөө ялангуй засварч 2 хэм дулаанаас 4 хэм хүйтэн өдөртөө бол үйлдрэхэг байж 6-аас 13 хэм дулаан байх нэ. Өдөрт та бүхэнд өнөш мөн болоод маргаашдрын цагийн агарын мэдээллийг дамжуулан хүргэлээ. Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөө та бүхэнд хүргэлээ.